өөрийнхөө санаагийн подкастыг сонсож байна. Би энэ подкастаараа өөрийн уншсан зохиол, намын талаар сэтгэл юм уу холбогдох орчуулагч, зохиолч, мөн өөр нэг уншигчтэй уулзаж явах болно. Сайн байна уу? Ингээд санаагийн подкастын маань ээлж дугаар эхлэж байна. Юуний дөрөв сонсогчтой шинэ оны баярын мэнд хүргэе. Оноо сайхан эхлүүлж байна уу? Тэгээд шин зорилтуудаа тавиад бас амьдралыг бас илүү шинэлгээр хараад явж байгаах гэдэгт итгэлтэй байна. За, энэ удаахаа дугаараар би өмнөх дугааруудаас оруулж байсан нийгэм судлаач, хүмүүлэх философч Эрих Фромын эрхчлөөнөөс дайчхуй номын одоо хэсгээс 5 дугаар бүлэг болох дайчхан учир шалтгаан гэдэг бүлийн хэсгээс бол уншихаар бэлдээд байна. За, сонсогчдоосоо бас сэтгэл санал хүлээж аваад Эрих Фромын хувьд одоо эрхчлөөнөөс хүн яагаад дайчдгийг, одоо нийгмийн эрэг шураг болоход яагаад сэтгэл зүйн тийм бэлэн байдгийг, тэр дундаас энэ масохизм, садизм талаар юу гэж өгүүлснэг бол энэ номдэр дараагийн бүлэгт бичсэн байгаа. Энэ талаар ярих уу гэсэн одоо санал хүсэлтийг маань сонсогч нар маань дэмжиж энэ удаагийн дугаараа дайчхан учир шалтгаан тэр дотроо даган зохицох үзэгдлийн талаар уншихаар бэлдээд байна. За, тэгэхэд дараа дараагийн дугааруудаас бид нэр подкастнда зочин оруулж ирнэ. Илүү одоо хүргэх хэлбэрээсээ арай өөр хэлбэрээр сонсогч нартай номтой холбоотой дугааруудыг хүргэхээр бэлдээ төлөвлөд байгаа. Тэгээ бас нэг зүйл залруулж хэлэхэд бол одоо мэр сэрэлдэ айгу цөөн тооны үед ингээд сонсогч нараас ямар сэтгэл санал ирж ийн вэ гэхээр номоо дутуу уншсан байна. Номоо их дутуу яриад байна гэсэн санал ирсэн. Нэгдүгürt бол бүтэн номыг ярих гэдэг бол бас хэцүү нэгт хоёр тэгээд би тухайн одоо юу гэдгийг уран зохиолын хувьд гэхэд уран зохиолын мэрэгчлэн юм биш нийгэм судлал юм уу сэтгэл судлалын талаар одоо ном ярихад бол бас мэрэгчлэн юм биш тэгтээ энэ талаар бол ингээд уншиж судлах хүсэл эрмэлзэлтэй зүгээр л нэг энгийн уншигч одоо тэгээд энэ хоббигаараа зүгээр л ингээд хүслэн шуулаа подкаст хийж байгаа тийм болохоор алдаа дутагдал гарч ивэл үлдэж ойлгоорой. Тэгээд сонсдогт бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ маань подкаст болохоос аудиобук биш учраас номыг бүтэн ярин уншина гэдэг бол боломжгүй зүйл юм аа гэж тайлбарламаар байна. Хамгийн гол нь одоо энэ подкастыг маань хүргээд байгаа зорилго нь юм бол ийм чухал ном уншигдхгүй өнгөрөөд байна шүү. Аль одоо өнгөрсөн зуунд бүтээгдсэн Монгол бүр ингээд 9 жилийн өмнө ингээд монгол хэл дээр орчуулагдсан байхад бид нар юусэн энэ номыг авч оч уншихгүй байна. Тэрийг нэлээ төхөн болгох те илүү одоо уншиж өгснөөрөө одоо сонсогчд маань илүү одоо ойрхон орох те ийм утгатай ном байх шүү. Магадгүй ингээд олж дэлгэрүүлж унших хүсэл төрүүлэх одоо ийм л хүсэл сонирхлоор хийж байгаа подкастуудаа. За, Эрих Фромын орчуулагдсан номуудын хувьд бол яг адилхан юм хүсэл сонирхол төрүүд байгаа учраас бас ингээд хэсгээс нь оруулж уншиж өгөөд байгаа. Ерхэд бол Эрих Фромын эрхчлөөнөөс дайчхуу намын 5 дугаар бүлэг дайчхуу учир шалтгаан бол масохизм, садизмын талаар нэлээн хэсэг бүлэг явсан. За, тэгээд мэдээж уншихад бас нэлээн урт. Дээрээс нь мэлих маргаан дагуулах гэдэг учраас товчхондоо бол Эрих Фром масохизмын талаар өөрийнхөө биеэс татгалзаж улам жижигэрч одоо завхад чиглэдэг гэж тодорхойлсон. Хүн өөрийнхөө одоо сул дорой гэдгийг мэдрэх хүчин мөхс гэдгээ ухаарах ганцаардах тэр үедээ өөрөөсөө хэд дахин том агуу зүйлд одоо бараг л зарим талаараа нөгөө учиртайг нь мэдгүй байж хүртэл ингээд өөрийнхөө бие үүсгэж нэг хэсэг нь олж мэдрэхийг одоо гэж хүсгийг бол ерөөхдөө масохизм гэж үздэн байдаг. Садизмыг юу гэж үздэн бэ гэхээр бусдыг өөрийн бодол санаагүй нэгэн болгон хувирахыг л одоо садист эзэрхийл гэж үтсэн байдаг. Одоо садист нь болохоор хин нэгнийг эрхэндээ оруулан хүүхэлдэй мэт болгоод
бодол зоригоо тулхан хүлээлэх замаар химжээшгүй эзэн болоход садист үйлдэл одоо чиглэдэй гэж үзсэн байсан. За ин хэрвээ ингэж үзэх юм бол одоо бусдыг доромжлох, дарлах гэдэг бол сансандаа хүрх хэрэгсэл нь болдог. За ялангуяа бас мазохизм, садизм гэдэг бол одоо хүмүүс хоорондын нэг нэгтэй харилцах харилцаа, ялангуяа хайр сэтгэл дээр бас нэгэн жишээ авч үзэжсэн байсан. За хайр сэтгэлийн үндэс нь тэгш ирэх, эрхчлөө, харин захирагдах, аль нэг талын бодит мөн чанар алдагдах байдалтай байвал яаж зүтгэлөө гэсэн нь бол мазохист хамаарлуулдаг. Садизм ч гэсэн их хайр сэтгэлийн баг нөмөрсөн байх нь бас цөөнгүй. Их хашийг нийцүүлэх үүднээс гихчлэн сайхан нэрийн дор дарангуулаач үйл хөдлөл үр даавар нь эцсийн дүнд эзлэн түрмгийл байдаг гэж үздэн байгаа. Энэ номнэр болохоор эрх фром садизм болон мазохизмыг бол нийгмийн одоо тэр чиг хандлага тэгээ нийгмийн үйл ажиллагаатай холцсон холбож тайлбарласан. Зарим талаараа надад болохоор бас юм шашны хамаарл хүн яагаад хамаартай байдаг вэ? Яагаад өөртөө огт батлаагүй зүйл ингэж аялан дагалдах болдог вэ гэдэг ч юм уу? Тэр талаас бас ярьсан байсан. Яг харилцаа буюу хайр сэтгэлийн тухай гэх юм бол Эрих Фромын одоо хайрлах урлагийн номнэр бүр илүү дэлгэрэнгүй байгаа. Тэндэр бас бурхны хайрлах хайр гэдэг нэлээд бас хүний тэр сэтгэл зүйн тэр тогтолцоог бас илүү нарийн тайлбарласан байсан. Одоо дагалт нь зохицох үзэгдлийн талаар Эрих Фром юу гэж авч үзсэнийг сонсцгаая. Эрих Фром эрхчлөөнөөс дайжхуу номын хэсгээс 147 дугаар хуудас. Дагалт нь зохицох үзэгдэл. Сүр хүчин төгөлдөр гадаад ертөндтэй харьцуулан дорой буурага мэдрэн төгших сэтгэлийн дарамтаас ангижрахын тулд нэг бол мөн чанараасаа татгалзах, агуу бол өрүүл бусдыг сүйтгэн хөнөөх замаар эрхчлөөнөөс дайжин гадны аюулыг зайлуулахыг хэрхэн оролдох тухай бид өмнөх бүлгүүдэд авч үзлээ. Өөрийгөө өргөмжлөн магтах, бусад хүн хажууд нь үгүй мэд болох замаар хорвоогийн амьдралаа салан дайждаг хэлбэрийн тухай бид авч үзэхгүй. Тухайн хүний сэтгэл зүйн судалгаанд хэрэгтэй болохоор нийгмийн ач холбогдол ихтэй өөр нэгэн хэлбэрийг авч үзэх нь зөвтэй хэмээн бодож байна. Өнөө үеийн ихэнх эрүүл хүмүүсийн хувьд дайчих явдал аврал мэт үзэгдэх болжээ. Өөрөөр хэлбэл өөрийн нүүр царайгаасаа татгалзан нийгмийн зүгээс шаардаж байгаа тэр дүрд хувирахыг илүүд үзэх болж өөрийн нүүр царай гадаад хүрээлэл хоёрын ялгаа арилгахын хэрээр ганцаардал хүчин мөхсдгийн айцаас салдаг гэж. Үүнийг гадаад орчингоос нь ялгахын аргагүй арьстай зарим амьтантай зөвөрлмөр санагддаг. Хүмүүн сай-сай роботын нэгэн болсноор айх эмээхийн зовлонгоо салах боловч бие хүний ёсоор амьдрах учиргүй болж байгаа юм. Ганцаардал сангижрах юрдийн арга тэгэхээр автомат төхөөрөмж болж хувирах явдлаач. Гэхдээ бидний энэ үзэл соёлтой хүний тухай түгээмэл төсөөлөлтөд зөрчилдсөнийг хэл хэрэгтэй. Ихэнх хүмүүс өөрийнхөө тухай бодож, мэдэрч, хүссэн зоргоороо дуртайгаа хийдэг бие хүн хэмээн бодцоходог. Дор бүрдээ би бол би, бодол, мэдрэмж, хүслээ зөвхөн өөртөө хамаатай хэмээн итгэдэг боловч үнэндээ бол тийм биш. Бидний дунд цөөн тооны үнэхээр бие хүн байдаг боловч ихэнх хүний дээрх бодол хуурмаг, асуудлын мөн чанарыг ухаарч засаж залруулахад саад болдог болохоор аюултай гэж хэлж болох зүйл. Энд бид сэтгэл зүйн чухал асуудлын нэгтэй тулгарч байгаа юм. Би гэж юу вэ? Ямар үйлдэлийг зөвхөн тухайн хүнийх гэх вэ? Аяндаа хийгддэг үйл гэж юу хэлэх вэ? Би даасан сэтгэл зүйн үйл гэж юу хэлдэг вэ? Эрхчлөөтэй хэрхэн холбогдох вэ гэх зэрэг асуулт 50 хариулт ирэх замаар тайлбарлаж болох юм. Түүнчлэн хэсэгт бид хүндлэнөөс ямар бодол, мэдрэмж төрж, тэгсэрнээ өөрийн мэд ойлгогддог. Эрчлэн хувийн мэдрэмж, бодол, санаагаа хэрхэн дарж, өөрийн дүр төрхөө алтдаг тухай авч үзэх болно. Би мэдэрч байна. Би бодож байна. Би хүсэж байна хэмээдэгт ямар учир агуулдагдгаас
бодол эргэцүүлээ эхлэв. Би бодож байна хэмээхийг сонсоод бид тодорхой нэг л утгаар ойлгодог. Энэ үед миний бодол зөв үү, буруу юу гэж санагдахаас биш. Энэ бодол миний хуу биш үү гэсэн бодол толгойд орно гэж байдаггүй. Эхлээ сонсоход байж боломгүй мэт санагдаж болох боловч лавшруулж үцгэд тийм ч гайхаад ахар зүйл биш төдийгүй. Туршлагаар нотлож болохоор зүйл ажээ. Тэгвэл хэдүүлээ хостел гэж байгаа газар оръё. Б гэдэг хүн А гэдэг хүнийг хостод унтуулж байжээ гэж бодъё. Энэ үед унтсан хүн босоод нэгэн гар бичмлийг ирээд олохгүй байлаа гэж бодъё л да. Олохоо байхаараа Б гэдэг хүн хулгайлч гэд маш их уурлан нэмэн итгүүлгийг оролтлоо. Тэснээ сүлд нь энэ тухай мартахыг шаарджээ. А уг нь Бэд муу санаж байгаагүй ямар ч гар бичмэл байгаагүй гэдгийг нэмж хэлэх үчиртэй. Энэ бол ингээ ховсын арга техникээр одоо кейс ярьж байна. Тэгтэл яасан гэж санана? Аас ирж нилээд ярьж байснаа гэнт тийм би сайхан нэг тийм битсэн. Энд байх хэвээр. Би уншаад үгүй хэмээн хэлэв. Гар бичмэл олохгүй тэрээр Бэгээс асуув. Бэ жаваагүй ер нь тийм үзээгүй гэж хэлнэ. А тэгтэл а дүрсхийн уурлаж Бэг хулгайч шууд сэрдэнэ. Яг харахгүй хулгайч гэхэр үндслүүд гаргаад ирнэ. Бас хин нэгнээс бэд тэр гар бичмэл хэрэгтэй байсан хэмээн сонссон. За тэгээд боломж гарахаар авсан энтергээд ярьж гарна. Бэг яллаа зогсохгүй түүнийгээ тал талаас нь нотолсон олон баримт хэлнэ. Энэ бүхэн хуурамч, урд тажид толгойд норж байгаагүй зүйл гэдгийг бид мэднэ. За энэ үед өөр нэг хүн гаднаас орж ирлээ гэж бодъё. Тэр хүн А бодож мэдэрч байгаа хэлж байгаад огт эргэлцэхгүй. Ердөөл нөгөө Б-ийн талаар хэлж байгаа зүйл бодит баримтаас хэтрэхгүйгээд шууд хүлээж авлаа гэж бодъё. Бүхний анхнаас нь мэдэж байсан бол бодит баримт гэж юу болохыг ялгалгүй яах вэ? А-гийн бодож мэдэрч байгаа химээх тэр зүйл үнэн дээ. Өөр хүний бодол бусдын гараар тарих толгойд нь суулгасан зүйл болохыг бид харин мэднэ. Сүүлд орж ирсэн хүн А юу бодож байгааг илэрхий байна. Харин сэтгэлийн илэрхийллийн хувьд үүнээс өөр юу ч ах вэ? Гаднаас тулган хүлээлгэсэн гээд байгаа бусад хүмүүсийн талаар чухам хэн зүгийг ялахад амаргүй юм. Олон хүн тэгээд байгаа болохоор тэдний зөвчөж болох юм хэмээн бодно. Сүүлд орж ирсэн хүн бидэнтэй хамт байсан бол эргэлцэхгүй байх байсан. Иймэрхүү туршилтыг янз бүрийн хүн дээр, янз бүрийн даалгавартаагаар олон тахин тавтаж болно. Хостелд хийж байгаа хүн түүхий төмсийг амтад ананаас болгон идүүлж, зүгээр хүнийг сохор болгон итгүүлж, хорвоо ерт цавтгай хэмээн үнэмшүүлэхэд нөгөөх нь хоёр жавжаараа шүс цахруулж байгаад бусадтай маргах инүүхэнд ажээ. Энэ туршилтыг хийгээд түүний дараах үеийн байдлаас үзэхэд бодол төсөөлөл мэдрэмжийг хүнд гаднаас тулган хүлээлгэж болдог аж. Бид гаднаас тулгаад аваад аягүй хэж урд хожид санаж байснаас тис өөр авраран шин гаргаж байгаагаа мэдэрх нь мэдэрдэг. Дээр өгүүлсэн ховстох туршилтанд орсон хүн нэгдүгээрд ямар нэгэн хүсдэг. Жишээ нь сайн тохиол гэхэд одоо гар бичмэлээ уншихыг хүссэн. Хоёрдугаарт ямар нэг зүйлийн тухай боддог. Бэг дэвтэр авчлаа гэж утсан. Гурдугаарт ямар нэг мэдэрдэг. Бэд идүүцч эхэлдэг. Сэтгэлзөө энэхүү гурван үйлдэл тухайн хүний оюуны үйлдэлийн үр дүн биш байгаа нь онцлог бөгөөд гадны нөлөөгөөр бий болсон хэрнээ өөрөөс ялгаагүй мэдрэмж хүнд өгч байгааг анхаарах хэрэгтэй. Энэ хүн ховстох үед тулгаснаас өөр зөндөө олон санаа илэрхийлэн хэлж болно. Гэхдээ Б түүний гар бичмлийг хулгайсныг нотлон баримтжуулж байгаа санааг тэр хүний санаа ихэд хэцүү. Яагаад сэжиглэх болсон нь хуттай тайлбарлаж байгаа боловч сэжиглэх үндэслэл өгөн байхгүй. Тэгэхээр зүвтгэж байгаа санаа бол зөвхөн төрсэн сэжиглэлээ зүвтгэхийн тулд гаргаж ирсэн зүйл болж таарна. Гэхдээ сэжиглэлээ хилж байгаа үндслээс биш, сэжиглэлээс үндэслэл гарч байгааг анхаарах хэрэгтэй. Хүн өөрийнхөө сэтгэл зүйн үйлдэлийг буй болсон хэмээн итгэх боловч үнэн дээ гадны нөлөө хүчин зүйлийн дор үүснийг бид дээрх туршилтаас харж яриагаа эхэлсэн. Энэ үзэгдэл ховстох хэмээх тэрхэн үеийн үйлчлэлээр нөлөөлөн хязгаарлагддгүү ажээ. Хүмүүс бидний бодол, төсөөлөл, хүсэл гадны үйлчлэлээр үүсч улмаар хуурмаг алхам хийгдэх нь олонтаа бөгөөд ийм байдлаас чухамхүү бие даасан үзэл бодолтой цөөн хүмүүс л ангид байдаг.
хуурм хүсэл төсөөллийг бодвол хуурм сэтгэлгээ нэлээд судлагдсан зүйл. Тийм болохоор үнэн хийгээд хуурм сэтгэлгээний ялгааны тухай авч үзье. Нэгэн арал дээр нутгийн загасчид болон хотоос цусланд гарагчдаас ойр үед цагаар ямар байх талаар асууя. Тэд цөм радиогоор цагаагаар мэдээ сонссон байна. Эрхэлдэг ажиллаараа цаг агаартай амин холбоотой загасчид хариулахаа өмнө нэлээд бодож, салхины чиглэл, агаарын температур, чийгшил зэрэг наацхан үзүүлэлтийг багцааж байж дуурна. Радиогоор сонссноо иргэн санаж, өөрийн ажилтайгаа харьцуулна. Тэрч буйл өөрийнхөө бодолтой ийм тийм тохирохгүй зүйл байна гэж хэлэх үе. Харин ихэл зөрүүтэй санагдвал бодлоо том болгоомжтой илэрхийлдэг. Ямар ч тохиолдолд судалгаанд шаардлагатай мэдээлэл авч чадах болно. Бидний уулзсан хотын сувагч цагаагаар ямар байхыг мэддэггүй. Түүнийг ч өөрөө мэддэг. Мэдэх шаардлагач нэг байдаггүй хүн ихэнхдээ таарах байна. Тэр тухай би сайн мэдэхгүй. Мэдээгээр ингэж хэлнүүлээ гэх байна. Харин бүхнийг мэдэх ёстой өөр нэг нь болохоор мэдэхгүй ч мэднэ гэд бодол хийснэ. Цагаагаар мэдээг татаж зарим нэг бодлоо хэлэхгүй. Яагаад ингэж бодог гэхээр салхины чиглэл агаарын температурыг хараад тэргэн. Загасчин хотын 92-ыг өнгөцгөн харахад адилхан санагдавч. Лавшруулан эргэцүүлбэс нэг нь юрдвол тэр талаар зүгээр тогтооцсон. Өөрөөр хэлбэл нарийн бодолтой байх гэсэндээ нэр хүнд бүхий хин нэгний хийснийг зүгээр л давтаж байгаа хэрнээ өөрийн бодол эргэцүүллийн ачаар ийм дүгнэлтэнд хүрсэн гэдэгтээ итгэлтэй байна. Хотын энэ эрийг лавшруулан асуувал байгаа мэдээлэлээс дүгнэлт хийх чадваргүй тодорхой болно. Цаг агаарын талаар түүний хэлсэн онож загасчин алдаж болох юм. Гэхдээ хотын хүн бусдын дүгнэлтийг давтаж байгаа загасчин өөрийн бодлыг илэрхийлж байгаа нь мөн чанарыг өөрчлөхгүй. Улс төр ч юм уу янз бүрийн чиглэлээр хүмүүсээс асуухад ийм байдал бас л ажиглагддаг. Сонины жирийн нэг уншигчаас улс төрийн ямар нэг тулгамдсан зүйлийн тухай асууя. Ингээд тэрээр уншсанаа тоомлоод юм уу эсвэл ямар нэг өгүүлэл тэр чигээр нь ярихдаа өөрийнхөө санаа бодлыг илэрхийлж байна гэдэгт итгэлтэй байдаг. Уншигч сонинаас үтсэн мэдээллийг өөрийн бодол эргэцүүлэн үр дүн гэж үзэж байгаа нь бидний хувьд чухал. Нэг хот айлын халуун бүлт багтдаг залуу ор жишээ авъя. Түүний улс төрийн байр суурь үндэ чанга эцэг ихийн байр сууриаар тодорхойлогддог бол харин өөр нэг залуух мэдэхгүй гэсэн зэмлэл хүлээх гүнд бол яаж игээд хариулах гэж оролдож байгаа нь илт байдаг. Өөрөөр хэлбэл хариулт амьдралын туршлага мэдлэг улс төрийн ихтгэл үнэмшлийн үр дүн байдаггүй гэсэн үг. Гоо сайхны асуудлаар жишээ авсан чи иймэрхүү зүйл харагддаг. Тухайлбал Рембрандт ч юм уу алдарт зураачийн бүтээлийг музейд үзэж байгаа дундаж үзэгчээс асуувал гайхалтай сайхаа л гэдэг. Чухам яагаад гэдгийг тайлбарлахаас өмнө гайхалтай гэж хариулах ёстойгоо урьдаа барина. Дуу хөгжмийн хувьд ч бас адилхан. Гайхамшигтай сайхан газар оронг харлаа гэхэд үндэ ил цагтл төр хөвлөгдсөн нэг бусуудаа нүдэнд дүрцсэн тэрэл зургийг санана. Ойр орчинд нь ямар нэгэн болов сонинд яаж бичигдэхээр л юуны өмнө төсөөлнө. Олон хүн концерт, жүжиг, цуглаан гихчлэн үтсэн оролцсон юм сонинд гарч өөртөө л уншвал бодит зүйл хэмээн сая санддаг. Хүний шүүмжил сэтгэлгээг нялхаас нь дарддаг ажээ. Тухайлбал 5 настай охин ээжигээ хайр сэтгэлийн тухай ярьдаг мөртлөө өөрөө болохоор хүйтэн амиа боддог эсвэл ёс суртахууны өндөр шаардлагын тухай ярих мөртлөө өөр эрх үнтэй холбоотой мэддэг гэж санав. Үнэн шударгаын тухай төсөөллийн гутааж байгааг охин ойлгоч. Шүүмжиллийг хүлээж авахгүй ээжээсээ шууд хамаатай. Айгүй бол сул дорой аваа түшин гэхээр найдваргүй бол харсан ч хараагүй дүр хэсэхээс өөр аргагүй төрнө. Яванда ээжийнхээ хуурмаг зан анзаархаач байлна. Түвгээр зогсохгүй шүүмжилтэй хандах нь үр дүнгүй аюултай гэж итгэн тийм бодол орхино. Үүний хажуугаар охин ээжийг үнэн шударга сайн хүн тэднийхэн жаргалтай сайхан айл хэмээн өөртөө итгүүлгэж чиглэсэн хэвшмэл сэтгэлгээнд сурч эхэлнэ. Дээр өгүүлсэн тохиолдлуудад хуурмаг хэмээн бидний нэрлээд байгаа бодол хүний бие даасан эргэцүүлийн үр дүн мөн үгүй юу гэдэгт асуудлын учир байгаа. Юун тухай бодсон бэ гэдэг ч чухал биш. Тэрч бүхэл загасчин цагаагарын талаар алдаж радиогийн мэдээ сонссон ер зөвдөгч бидэнд сонирм биш. Хуурмаг сэтгэлгээ хоорондоо сүрхий уялдаа холбоотой өөлийн аргагүй үндэлтэй байж болно. Хуурмаг зан авир заавал гаж хэлбэр илрэх албагүй. Бидний онцолж хилээд байгаагийн учир зөв бас
хуурмаг нөхцлөөр шалтгаалan хийсэн үйлдэлээ зөвтгөж байгаа ухаал өгс. Гарцаа үе шалтгаан байсан хэмээж байгаа тайлбараас ойлгуутна. Энэ хүмүүсийн хийх үг бодит баримт эрүүл ухаанд багтахааргүй санагдавч. Ухаалаг хоорондоо үйлхийн аргагүй үндэслэл гаргадаас гадна хийгдсэн үйлдлийн гол сэдэл болж байдаг хэргийн учир орж байгаа. Ухаалаг бус үндэслэлийн жишээ болгон хин бүхний мэдээг нэгэн хошин яриаг ишлэл болгоо. Нэгэр хуршөөсөө ваар гуйж аваад хах цогтөг төдийгүй эзэн вара нэхэр нэгдүгürt би хэдийн нэргүүлэт өгсөн, хоёрдугарт би ямар ч ваар аваагүй. Юу нэгэд чамайг надад өгч яхад хэдийн хагарцсан байсан гэдэг. Харин ухаалаг үндэслэлийн жишээ нь дараах тохиолдлыг авч үзье. А гихч хүн хөрөнгө мөнгөний бэрхшээлд ороод Б гэдэг хамаатнаас мөнгө зээлхийг хүсчээ. Б бусдын хөрөнгөөр аргацсах дуртай хариуцлагагүй хүнийг өгшүүлэхгүй хэмээн зээл өгөхөөс татгалцсан. Ямар ч нөхцөлд зээлгүйгэж мэддэж байгаа Б-ийн үндэслэлийг үйлхийн аргагүй. Харин ч А-гийн төлөө санаа зовсон шинжтэй. Харин үнэн шалтгаан нь Б-ийн харамж зам байдаг. Тэгэхээр асуудлын мөн чанарыг хилж байгаа байдал үндэслэлийн аль нь ч тодорхойлдоггүй. Харин тухайн алхмаа тайлбарлаж байгаа сэдэл гол үүр гүйцэтгэдэг гэсэн. Шийдвэрлэх мүч гэвэл хүний бодож байгаа үе биш. Бодол төрсөн үе байдаг ажээ. Оюун дүгнэлт хүний идэвхтэй бясалгал эргэцүүлийн дунд төрвөл ямагт шинэлэг өрмөц байдаг. Урд хожид бусдын толгойд ороогүй гэдгээр биш. Харин хүн өөрийн хүчээр хүрээлэн буй орчинд өөрөөсөө нээлт хийж байгаагийн хувьд хэлж байгаа. Үндэслэлт гэдэг хүний сэтгэлийн үйл хөдлөлийн илэрхийлэл болохоос биш. Нээлтийн шинжтэй яаж ч бахав дээ. Тэгээд бодохоор үзэгдлийн мөн чанарт нэвтрэхэд тустай бага зэмс өөрлөлбөл хүсэл эрмэлзлээ болж буй үйл явдалтай холбох гэсэн оролдлого төдий л ажээ. Тэгэхээр дээрхийн чигээр бидний дотор үүсдэг үнэн бодол, хуурмаг бодол, бодит мэдрэмж, хуурмаг мэдрэмжийн зааг ялгааг тодорхойлох учиртай болно. Өдөр тутам тохиолддог түгээмэл явдлаар жишээлэн хуурмаг мэдрэмжийн тухай өгөх гээд оролдъё. Айлт очиж байгаа нэгэн ир дээр ажиглалт хийсэн. Айлт тэрээр хөвгчлөлтөй, нөхөрсөн, ерөн л сэтгэл хангалуун баяр баясгалантай харагдана. Гарахынхаа өмнө маш баясгалантай нэмсгэлж байгаад гайхалтай үжиг өнгөрөлөө. Цугсан бүх хүмүүсийн харсандаа баяртай байснаа хэлнэ. Хааллах хаагдсан гадагш гарахт нь бид ажигласаар л байна. Нүүрний байдал огцсон өөрчлөлтөн энийхээ болно. Одоо инээд хөөрө харуулах хүн байхгүй болсон болохоор тэгч ёстой биз. Гэтэл залгаа тэр хүний нүрэн цөхрөл гэмээр химжээшгүй их уйтгар гуниг хэсэгхэн зур тодорсноо төтгөн юрдийн засмал түрхэнд орно. Тэрээр машиндаа суугаад үчийн тухай нэхэн эргэцүүлснэ ямар ч байсан бусдад гайгүй сэтгэл үлдээжээ хэмээн бодно. Саяхан л энэ хүн хөвгөлтэй жаргалтай байгаагүй л үү? Бидний ажилласан тэр их цөхрөл ер нь юу? Анхаарч анзаараад байхааргүй төр зургийн хэрэг юм болов? Тухайн хүний тухай тодорхой мэдээлэлгүй бол энэ бүхэнд хариулж чадахгүй. Харин дараа нь болсон явдал дээрх явдлыг тайлах түлхүүр болно. Шүүн тэрээр дахиад дайнд оролцож байна, галын шугам давж дайсны цэргийн штаб нэвтрэх даалгавар авч байна, Германы болтой цэргийн дарганы хувцас өмсчихсэн герман цэргийн хэсэг дарга нарын дунд байна хэмээн зүудлэв. Штабын байрны тогтох, бас дээр нь түүнтэй эвтэй сайхан харьцаж байгаад эхлээд гайх боловч төдөлгүй илрэгдчихгүй гэсэн айдас баг багаар эзэмдэнэ. Түүнд онцгой таалагдаж байсан нэгэн залуу офицер түүнд би таны хэн болох юм бидний аврагдхныг арга байна. Онгоо ярьж бүхнийг инээлгэж хөгжөөж бусдын анхаарлыг өөрөөсөө холдуул хэмээн зөвлөв. Аятайхан зөвлөгөө өгсөн талархсан тэрээр илтв онгоо ярим бусдыг хөгжөөн басгаж эхлэв. Тэгтэл хөөр хөгжөлтэй байдалтай хэвийн бус үзэгдэх түүнийг хүмүүс сิจгтэй арах ажээ. Хичнээн их сิจгтэй харцгаа нь хөгжөлтэй яриад төдий чинээ зовлон бол. Айдс хүүцээ сүулдэ тисгэ байгаад гадагш гарч гүйхэд араас нь хөөцгөн. Гэнэт юм өөрчлөгдөн тэрээр трамвай сууж явснаа гэрийнх нь гадаа зогсно. Энгийн хувцтай тэрээр дайн дуусаж тэ хэмээн сэтгэл амьрлангу бодно. Маргааш өдөр нь зарим нэг зүйл асууж зүудэнд гарсан зарим нэг зүйлийг өмнөх үдшийн холбох гэж оролдож чаднаа гэж санав. Зарим холбоо шууд ойлгогдно. Тэр орой илэрхий герман аялагтай нэг хүн байсан бөгөөд ойртож татансхын хертэй хичээгээд байхад огт тоогоогүй.
Түүнээс гадна тэр нөхөр түүний тахуурхангүй байртай харж байсан төдийгүй ярьж байгааг нь сонсч байснаа нэг удаа доктор нэмсэглээд хажууд дахь хүндээ нэг юм хэлхийг анзаарч. Штабын тохилог байрны тухай сануулхад тэрээр өчигдрийн оцсон байшин шиг байранд байрлаж байсан. Бас дээр нь тэр айлын цахон их адилхан санагдсан хэмээсэн. Энэ мэт төстэй талуудын тухай хэлээд өөрөөж гайхснаа нэмж тэнд очихын өмнө эргүүлж байгаа бүсгүй ах бас цаашдын ажил албан тушаал нь хамаарах түүний даргад их нөлөөтэй гэрийн эзэн хоёрт яаж таатай сэтгэл төрүүлэх тухай бодож байснаа хэлв. Тэр даргын өмнө бүнжгнөх, найрсаг, хөрсөг зангаар хучиртайгаа санахаас дур гутдгаа бас хэлв. Ярианы явцад гэрийн эзэнч түн таалагдгүй байсны ухаарна. Мөн тэрээр нэгэн халдсан хүний өвчлөлтэй явдлын талаар ярьснаа. Гэрийн эзний халдсны санаад айгуур гэж. Харин трамвайны тухай гайхаж байснаа хүүхэд байхдаа трамвайгаар явдаг байснаа санав. Тэгснээ трамвайн жолоочийн суудалд суучихсан машин жолоодохтой адилхан юм аа гэж бодож байснаа хэлв. Тухайн хүний өнгөрсөн хийгээд өдгөөгийн амьдралын тухай бид үнэндээ тодорхой нь хэлээг болооч. Зүудний учир ойлгодог хүнд бол дүнэлт хийхэд хүрлцээтэй болно. Үдшлийн өмнөх сэтгэлийн төвшөрийг ойлгоход хүрлцээтэй. Энэ хүн өөрт нь таагүй ханддаг гэлээгээ дотроо ундууцдаг. Тэгсэн мөртлөө хэрэгтэй хүмүүст айтайхан сэтгэл төрүүлж чадахгүй байх вэ хэмээн айж төгшөж байсан нь тодорхой юм. Эндээс үүдээ түүний дэврүүн байдал, төгшүүр, идүүцлээ нуухын зэрэгцээ бусдыг өөртөө татахын тулд хэрэгэлсэн мих ажаа хэмээн хэлж болохоор байна. Айдас төгшүүрээ дарахын тулд өмссөн баг байж, байр суурьндаа итгэлгүй байснаас хидийж баригдаж болох тагнуултай өөрийгөө адилтгаж байж. Үүд ард нь хаагдах үед нүүрэн тодорсон цөхрөл тохиолдлын гэдгийн учрыг тайлна хэлэхдээ боллоо. Хэдийгээр тэр хүн өөрөө ухаараагүй ч гэсэн чухам энэ үеийн мэдрэмж чухам бидний мэдрэмж болж таарч байна. Харин зүудэн төгшөөр төрүүлж байсан хүмүүстэй шууд холбогдоогүй хэрнээ үйл явдлын учир шалтгаан илүү тодорч байгаа юм аа. Энэ хүн хийрхүү эсвэл ховстуулсан хүн биш юм. Өөрийгөө бусдаар хүлээн зөвшөөрүүлж хүндлүүлэх тухай зовж шаналсан өнөөгийн эгэлжирийн нэгэн юм. Түүнээс хүмүүс ямар үед ямар зүйл хүлээдгийг мэддэг, тэрэндээ тасч дадсан, өөрийнх нь мэдрэмжинд харим байгааг хааныг анзаардаг. Тэгсэн мөртлөө хөөрөө хөгжүүн занг юрдөөч өөрийнх нь төрлөх мөн чанар биш гэдгийг ухаараагүй нэгэн билээ. Бодол мэдрэмжийн талаар хэлж байгаа зүйлс хүсэл тэмүүлэлт ч хамаатай. Ихэнх хүмүүс ил үйлчилж байгаа хүч байдаггүй юм чинь гаргаж байгаа шийдвэр тэмүүлж буй хүслийн алиал нь минийх хэмээц гэдэг. Өөрийнхөө тухай өгч байгаа үнэлэлт бол харамсалтай их эндүрл. Бидний хүслийн ихэнх хүндлэнгөөс хийсэн тулгалтын үр дүн бөгөөд бид илүү их ганцаардах, бусад аюулаас эмэгтэй гаргасан шийдвэртээ толгоо дан гаргалаа хэмээн итгэхийг оролдог нь бодит үнэн юм. Хүүхдээ сургуульд явахуу гэхэд явна явна гэцгээд нь яг үнэн үү? Нэлээ тохиолдолд энэ бол эргэлзээтэй хариулт. Хүүгээ хичээлдээ авахтаа дуртай байдаг ч бас явахгүй тоглолмоор эсвэл өөр юм хиймээр болтгий би мэднэ. Хүүхэд хичээлдээ дуртай яваад байгаа бол бусад хүслээ хүчээр дараад байгаа гэсэн. Өдөр болгон хичээлдээ яваасаа хэмээн бусад хүмүүс хүсэж байгааг хүүхэд мэдэрч тэр мэдрэмж нь зайшгүй гүйтдэх учиртай үүргээ ухаарахад хүрлээтэй болсноор үүнийг тайлбарлаж байна. Уг нь хүүхэд заримдаа үнэхээр сургуульд очимоор байдаг. Заримдаа очимооргүй байсан ч очих үүрэгтэй гэдгийн ялгааг ухаарвал илүү баяр сэтгэлтэй байж магадгүй юм. Юутай ч гаднаас хүүхдэд үзүүлж байгаа шахалт бусдын хүсэж байгааг л хүсэх болсноо сэхэр сөхөөгөө болгодог ажээ. Өөр өөрийн хүслээр гэрэлтгэдэг гэдэгт хүмүүс бас эргэлздэг. Ногцсон үүргээ гүнзгий ухамсарлан үүр хүчтэй хариуцлагынхаа дагуу гэрлэх. Эсвэл үнэхээр дур хүсэлтэй хөтлөгдөн гэрлэхийн айлал нь амьдралд байдаг. Гэрлэх бодолдоо дүрлэгдэж яваад нэг мэтгэд зайл харахгүй болчих тохиол бас цөөнгүү. Хуримд хөтлсөн хэдэн сарын турш сүрхий ихтгэл зоригтой байснаа. Яслах өдрийн өглөө гинт адган сандарч айж цухтмаар болох нь бас би. Эрүүл ухаантай хүн ийм бодол дорхноо замхарч гэрлэхүү гэсэн асуултанд итгэлтэйгээр тиймээ хэмээн хариулж харагддаг. Хэрэгтэй гэдгээр халхлан гадаа дотоод шахалтанд автан хүслээрээ хийж байгаа амьдралын энэ мэт олон жишээг би татаж чадхаар байна. Хүмүүс зан заншил, зуршил, үүрэг хариуцлага болон бусад төрөл бүрийн дарамтнд шахуулан хийсэн алхмаа толгоо дан гаргасан нэг их зоригтой шийдвэр хэмээн эндүрцгэж байгаа харах тутам гайхалт төрдөг. Толгоо дан гаргасан шийдвэрийг өнөөгийн нэгэн сайшаадаггүйг мэдэх боловч
нөгөө тэгүр ийм алхам хийх хүн дэндүү цөөрөө юудаа гэж санагдах юм. Сэтгэлцэн хувьд эрүүл хүмүүс дээр судалгаа хийж байхад таардаг хуурмаг хүслийн нэгэн жишээ энэ ш тат юм. Нийгмийн тулгамдсан асуудал хүндгэд тустай биш үж болох боловч үзэгдлийн мөн чанарыг ойлгоход хүн болох учиртай. Түүнээс гадна сэтгэлзэн үзэгдлийг шахан сорих, хуурмаг үйлдэл хөтлөх хоёрын холбоо тодорхой харагдах болно. Шахалтыг хийрхэг араншин зүүд зэргийн учрыг тайлахтай холбон авч үздэг. Түүнээс гадна хүнд шахалт үзүүлснээр бие хүний зан чанарын нэг хэсгийг устгаж, мэдрэмжийг хуурмаг болгодог гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. Одоо бүгдээрээ анагаахын оюутан 22 настай хүн дээр ажиглалт хийцгээе. Тэрээр хичээл номондоо дуртай хүнтэй эвсэг харьцдаг нэгэн хичээлдээ ядархан цөөнгүү. Түүний тухай амьдралын төлөө хамаг байдгаа зориулдаг хүн гэж хэлж болохгүй ч бас онцгой зовж яваа хүн гэхийн аргагүй. Тэрээр сэтгэлзүүн эмч болох гэж байсан болоод сэтгэлзүүн судалгаанд орж үзэхээр шийдсэн юм билээ. Хэлсэн ганцхан зовир нь уншсанаа мартах, хичээл дээр ядрах, шалгалтаа тааруу өгөх зэргээр сүүлийн үед хичээл дээр зарим нэг бэрхшээл тулгарх болсон явдал. Тогтоохоо бусад юмн дээр зүгээр байсан болохоо гайхаж байлаа. Эмч болно гэдэгт эргэлздэггүй бөгөөд ганцхан сайн эмч болж чадах болов уу хэмээн түгшинэ. Хэдэн 7 оны дараа бидэнд зүудэ ярьсан. Тэрээр өөрийн барьсан тэнгэр баанцсан байшингийн дээд давхарт баяр багталтай байж өгнө нэ. Гэтэл байшин нурж мань хүн дарагдаж хүмүүс ирж нурангыг ухаж түүнийг аварна гэдэг тэр мэдж байна гин. Түүний тухай нэг хүн айхтар бэртэж утахгүй юмч ирнэ гэхийг сонсов. Зөндөө удаж байж юмч ирсэн боловч хэрэгтэй бүх юмаа орхиод ирсэн байла. Үүн тэр ихдгийг дүүцэн дургуцж байснаа гинт зүг зүгээр болоод босож зогсов гин. Тэгээд тэр юмчийг шоолж инеж байснаа сэрж гин. Тэрээр зүүднийхээ хажуугаар бидэнд хид хидэн шалтак болох зүйл хэлсэн. Өндөр барилгын тухай ярьж байхдаа тэрээр уран барилгын талаар их сонирхдог. Хүүхэд байх үеийн хамгийн дуртай тоглоом гэвэл эвлүүлдэг шоо байсан 17-той охтой барилгачин болно гэдэг байсан. Аавда тэр тухайн хэлтэл миний хүү мэрэгчлээ сонголгүй яхав. Гэхдээ энэ бол хүүхэд цагийн тоглоом наадмын үржлэл болохоор эмнэлгийн чиглэлээр сурсан дээрээ гэж юм. Ингээд тэр залуу аавынхаа үгэнд орж дахин тэр тухай ярьхаа болон анагаахад сургалж. Хоцорч хамаг юмаа мартан ирсэн эмчтэй холбогдож болох юм хомс байл. Гэсэн чи яриан дунд нэг их ялгаа байгаагүй хэрнэ дадлага ажлынхаа цагийг өөрчилсөн ихэд идүүцнэ хэллээ. Одоо ч ингээд ярьж байхад сэтгэл нь айгүй болж байна гэсэн юм. Тэрээр дадлагын багшаа дураараа амтан хэмээн буруутгаад ингээд бит чинь дуртай юмаа хийж болохгүй нэ хэмээн хэлжээ. Харин одоо тэгж идүүцэж тийм үг хэлсэндээ гайхдаг бөгөөд одоо хичээл хэвэн явагдаж байгаа юм. Хэсэг хугацааны дараа тэр дахин зүтэлснээр ярьлаа. Аав нь машины хосолд орж, эмч болсон тэр аавта туслаж чадаагүй гэнэ. Шахтаж гимтсэн аавыгаа үзэх гэсэн хамаг бин хөшөөд хөдлөж чадахгүй байсандаа бажигцснаа сэржээ. Сүүлийн үед аавыгаа гинт өвчгч магадгүй хэмээн үй бодхолсон, тэр бодлосоо айдаг тухайгаа бидэнд дурслаа. Заримдаа өвлөг хөрөнгө түүгээрээ яхаа боддог гэнэ. Тэр бодлоо хүчээр дарддаг байсан болохоор хилэгч юмар хомс ажээ. Тэрээр хоёр зүдэд харьцуулан хоёуланд нь эмч тусламж үзүүлж чадахгүй байгаад гайхлаа. Тэгээд хизээж эмч болж чадахгүй гэж ойлгосон. Эхний зүдэнд арчаагүй эмчийг шорж тавргасан уурлаж байсныг сануулхад тэрээр эмч өвчтөнд туслаж чадаагүй тухай уншихаараа яагаад ч юм дотроо яагаад баярлагаа өнөөхөр ухаараагүй яснаа хэлсэн юм. Цаашдын судалгаанаас хүчээр дарж байсан нэг зүйл тодорсон. Тэрээр энэ хугацаанд аавда маш их ундуцж явдгаа мэдээд их гайхсан. Бас эмчийн хувьд хүчин мөхөсдлийн гачлан үнэн хэрэг дээрээ бүх амьдралыг нь нэвт шувт хатгасан хүчин мөхөсдлийн нэг хэсэг гэдгийг ухаарахад бид тусалсан. Уг нь тэрээр хүсэл зорилгохоо дагуу амьдралаа жолоодож яваа гэж сансан чинь сэтгэлийнх нь гүнд хэдийн суучсан даган баясах зуршилтаа дүрлэгдэж явж ингээд тэр хүссэн зогоороо аашилж болохгүй харин бусдын хүсэж байгаа гүйцэтгэхэд итгэл үнэмшлийнх нь мөн чанар оршин байсныг ухаарч байлаа. Тэрээр нээрээ хизээж имж болохсон гэж хүсэж байгаагүйгээ улам улам тод ухаарч сурах идэвхийн сулрал идэхгүй эсэргүүцж байсан хэрэг байж. Энэ бол яа харахгүй ховын хүслийг хүчээр дарж бусдын хүсэл дүрлэгдэж тгээ зогсохгүй түүнийгээ өөрийн хүсэл болгон хүлээж авдгийн маш том тодорхой жишээ мөн. Хүний хүсэл, уурмын хүслээр солигдсон гэж хэлж болно.
Сэтгэлгээ, мэдрэмж, хүсэл, сонирхол ийхүү өөрчлөгдөн гэдэг эцэттэй бие хүн маань хуурмаг бие хүн болон өөрчлөгдөнө гэсэн үг. Бодит бие уг нь сэтгэлцэн үйлдэлийг бүтээн цогцлуулагч байх учиртай. Тэгэхээр хуурамч бие бол өөрийнх нь нэрээр бусдын тулгсан дүрийг буй болгодог болж таарч байна гэсэн үг. Хүн ер нь амьдралдаа олон дүр бүтээж, тэр болгоныхоо өөрийгөө химэн итгэж явдаг. Үнэндээ бол бодит мөн чанараа алдаагүй маа гэхэд бусдын хүсэл сонирхол таазуулж зүтэх болов гэснээрээ ажиллаж явдаа гэсэн үг. Харин олон жилийн турш хүчээр дарж явсан тухайн хүний бодит биеийн илэрхийлэл болсон мэдрэмж, бодол, үй үй зүуд мөрөөдөл эсвэл согтох үед илэрдэг аж юм. Сэтгэл зүйн бяцлалын үед тэнэг бодол бол айжтсэндээ, сайн сайхан бол бусдад шоолохгүй гэсэндээ хүчээр дарддаг байж. Тухайн хүнд байгаагаас ч илүү сайн чанар хав дараатай байх нь цөөнгүй. Сэтгэл зүйн бяцлал гэдэг үндсэндээ хүн өөрийнхөө бодит төрхийг олж харах гэсэн оролдлого. Харин чөлөөт харьцуулалт гэдэг нь хүн мэдрэмж, бодлоо үнэн зөвөр илэрхийлж ярина гэсэн үг. Үнэн гэхээрээ ботсон болгоно ярихын нэр биш. Ердөөл бодол сэтгэлгээ үнэн тэрийг болно, энийг болохгүй гэсэн хоройтой хамаагүй байх ёстой гэсэн үг. Фрейд муу бодол дарагддаг тухай онцгойлсон байдаг. Сайн бодол ч бас дарагддгийг анзаараггүй бололтой. Бодит төрхөө алдаж хуурмаг байдал шилдсэн хувь хүн маш тогтворгүй амьдтай болдог. Бусдын тулгын хүлээлтийн тусгал болно гэдэг өөрийгөө ч өөрт итгэж итгэлээч барна гэдэг нь тодорхой. Өөрийгөө гиснээс үүсэх сандарлаа дарахын тулд дахиад дасах, зөгцөх, бусдын дэмжлэгийг авахын тулд зүтгэх болно гэсэн үг. Уг хүн өөрийгөө мэдхгүй байх нь гол биш. Бусад хүмүүс түүний хичээл зүтгэл бие авч явахын чадварыг л үнэлж мэдэх нь гол. Хэрв олж харвал итгэж зүтгэх гэдэг ийм хүний үүрэг байх болно. Орчин үеийн нийгэмдэх робочлол дундаж хүний арчааг үдэл өөрт үл итгэх байдлыг улам ихсгэж байна. Тимч болоод итгэл амлаж эргэлзэхээ огоорохыг уриалж байгаа ямар ч хамаагүй шин засагдалд итгэхэд бэлэн болоод байна. Мадгүй би бодохдоо бол Эрик Фром амьд ахгүй цагтаа бас бяцлал хийдэг сэтгэл зүйн бяцлал дээр нарийн одоо ажиллаж байсан хүн болов гэж бодсон. За тэгээд яа харахгүй бол энэ Эрик Фромын одоо тэр эрх чөлөөнөөс дайчихгүй гэдэг энэ ном найдвараа хувьсахгүй гэдэг номууд нь одоо Mind Blow гэдэг л одоо номууд байхгүй юу гэнэ бол бид нар ингээл одоо юу гэдгийг яг нийгэмдтэй аяг үнэмсцэн ингээл амьдарч ийдэг. А хэрвээ ингээд сайнны бүлгээс авч үзэх юм бол бусдын хүсэл сонирхол миний хүртлээ андуурагдсан бүр ингээд тасан зогцсон байдаг гэд авч үзэхэд жоох амар. Ялангуяа бид нар чинь ингээд өглөө сэрэл зурагт одоо тэгэл Facebook ингээд бүхэл хүмүүсийн одоо тэр хүсэл сонирхлыг илэрхийлсэн постуудаар бүмбэгдүүлдэг. Тэр болгоныг одоо минийх юм шигээр бас хүлээж авах бүрэн боломжтой байгаа байхгүй юу? А гэтэл нөгөө нэг зөрчил гэдэг зүйл байгаа шүү дээ. Яг таны өөрөч мэдрэмж юу юм? Миний хувь хүний онцлог юу юм? За ингээл энэ дундаас одоо нөө зөрчилтөө үүсч эхэлдэг. За тэгээд одоо Эрик Фромын нөхөө номдэр бол ингээл хүний тэр одоо сайн дурт зүуд биш үү, тэ? Зүудээр дамжуулж тэр хүн бүр ингээд тавтагдсан зүуднийхээ симплий хараад өөрт нь яг юу байна гэдгийг хүртэл ингэж одоо ажиглаж болохоор ийм сонирхолтой жишээнүүдийг сая бид нэр сонслоо. Та бүхэн Эрик Фромын бусад одоо бүтээлүүдийг сонирхоорой. Ер нь заавал олж уншаарай гэж хүсэж байна. Ягаад гэвэл бид нэгт хүн болж төрснийхөө үед нийгмийнхаа тогтолцоог илүү сайн ойлгохдаг. Тэр дундаа нийгэмд одоо зөвцөж яваа өөртөөхөө нийтлэг сэтгэл зүйг бас анзаарч мэддэг байх шаардлага тулгараад байгаа болов уу гэсэн бодол төрөөд байгаа. Тийм болохоор Эрик Фромын одоо эрхчлөөнөөс дайчих уу гэдэг намаас салж өгөхгүй үргэлжлүүлээд ингээд яриад байгаа маань ийм учиртай байгаамаа. Ингээд бид нар дараа дараахаа дугааруудаар за миний бас хоолооноос үдч магадгүй зөвхөн би ярих биш. Мэргэжлийнхэн хүмүүстэй холбогдож одоо ярилцлага хийхээр бэлдэж байгаа. Ингээд
дараагийн дугаар хүртэл түр баяр та. Санаагийн подкастыг сонсож байна. Би энэ подкастаараа өөрийн уншсан зохиол, намын талаар сэтгэл юм уу холбогдох орчуулагч, зохиолч, мөн өөр нэгэн уншигчтэй уулзаж явах болно.